За сайн байцгаа нөө байна. Тэгээд өнөөдөр хүү ярихаа би дараагийнхаа дугаарыг хийх гэж яаж байна. Тэгээд өнөөдөр юу төлөвлөсөн бэ гэхээр хэсэг найзуудтайгаа шагаа тоглохоор төлөвлөсөн. Өмнөх дугаараар би нэг хальт зорвсон харуулад өнгөс. Өнөөдөр арай дэлгэрэнгүй тайлбарлаж өгч. Багтай юм уу эсвэл хүмүүстэй хамтдаа байхаараа яаж тоглодгийг харуулаагаа. Тэгээд энэ дугаараа хий гэж бодлаа. Тэгээд бүгд хамтдаа явцгаая. За одоо найзуудтай ямар ч гэсэн уулзцсан. Манай зарим найзууд бас уулзсан байна гэж. Хаанад шагаа харах вэ гэхлээр аа. Хаан цэслэнгийн байшин жоохон хотоос зайтайхан байдаг. Уулан дээр тэнд очиод бүүнд агаарч шагаа руугаа бас нэг орхог махыг орхоглож идэх гэж яриад явж байна. Одоо ингээд зандаа явж байна. Аа энэ багийн спорт учраас зандаа найзуудтайгаа багаараа тоглох хэрэг гардаг. Тэгээд энэ жил наадам манай үндэсний баяр наадам болох ёстой байсан боловч энэ ковидос болоод чинь болоод тэгээд одоо энэ баяр наадам хойшлуулж ах шиг байна. Тэгээд дараа жилийн наадам болж юм уу багаараа тэгээд орхох гэж бодож байна. Ярцсан лагер дээр ирлээ. Айгуу гой ногоон бүсэн байна. Нуршаа моддод зүлэг мүлгэн дээр шагаар их гой харагдчихэд. Манай найз ус ирж ийм лээ. Тэгээд айгуу гараад ирсэн юм. Манай нөгөө лагерийн цэслэн жоохон уулах уу. Уул руугаа өдөг. Машин гарч ирсэн жоохон хөвгтэй. Би болохоор нөгөө арай гайгүй жолоо гэсэн. Хотлоо. За за. Ямар ч ийсэн. Одоо бодоцсад бэлдээд жоохон цайлаад шагаа гарвь да. Энэ хоёр хоёроо тоглож байгаа болохоор дөрүүл яг дөрүүлийн өрөөд ирчих. Тэгээ нөгөө камерамен байхгүй. Манай нэг манд тусаад өгсөн. Манай багийн хүн аа бичиж байна. Тэгээд болохгүй гэдэс солилдоо. За гарах уу гэх юм. Зэ сураа. Хай. Жохон давлаа. Нөө бидэд ер нь дандаа нөгөө зааланд тэгшин газар тоглодог учраас. Тэгвэл яа яа. Манай энэ ч мундгалтай. Тэгээд иймэрхүү уул хатан дээр их тоглоод байдгүй. Тэгээд өксүүр эсвэл уруу муруу газар айгүй хэцүү. Яг ер нь бол тэгж тоглох хэрэгтэй. Тэрэндээ ер нь хамаг чухал гэдэг нь мэдрэмж, өөрийн мэдрэмжийг хөгжүүлэх, мэдрэмжээр очиж олох тийм тойрмоор тоглодог. Тэгээд ерөнхийдөө шагаа арваа манаас хүнд их сууд сургана гэдэг нь одоо төлөвшөлт суун тий. Тайван бол төвчээртэй болгоно. Их мэдрэмж суулгана. Нарийн мэдрэмж бол суулгана. Энд бол за энэ ч гэдэг баг. Корэ. Мм. Юу нэг амар хялаатай юм. Ялаа саяг цаад учи тэ. Аа та би заавал орно. Аа, манай цохоо. Шагаа 10 маань болохоор аль баг багийн ер нь 15 оноо төвөөж идэг. Аль төрүүлж 15 онос нь эхний өргөд усаад 2 раунд тоглодог гэсэн үг ер нь. Аа, тэгээд 15 оноого төрүүлж авсан нь хождог. Тим тоглоом байгаа. Тэгээд одоо хэлээд аль төрүүлж 30 онос байна. Тий. Аль төрүүлж 30 онос байна. Хоёулаа тэнцэх юм бол яа.
зоос тавьж харагдаг байна. Тий. Дүүчин тавьдаг. Дүүчин гэдэг нь дүүчин гэдэг. Тий. Зоос тавиад хожил амжлуулж хийдэг. Яг хоёр баг тэнцэх юм бол одоо энэ одоо яг энэ тэр ой, энэ цэгэн. Одоо яг тэр голын цэгэн дээр одоо юу тавьдаг? Зоос тавьж. Тэгээ төрүүлж зоос онсон баг нь хожилдаг. Эй, шакура. Заата. Манай баг ер нь бол хожиж явж байна. Манай баг 2 он бол хожихоор байна. Эдний баг 4 он жиж хожихоор байна. Тэгээд сүүлийн 4 битэрийн 4 4 сум явах гэж байна. Хожиж хоохоо гэж бодож байна. Яа. Тамаг. Нэг нь бол хожихоор боллоо. Манай хүн сум алдахгүй дээ. Би л алдлаа. Одоо зүгээр дараагийнхаа сум шууд орох хэрэгтэй. Тэгэхгүй дараа нь хэвэл болчих. Бас эвгүй шин чинь бас их эвгүй харагч. Эй, тийм юм ясраа. Яа. Аа, баг бичлэг хийж байгаа сандраад байна. Түүнээс л алдчих вий тий. Чуу ээ хүүе. Чуу. Аа, ямар ангра. Ой шинэ. Яа, тангт. Манай хочиж ин да. Улаан дуслаа. Улаан дуслаа. Тад үсэж байна. Би амар үсэж байна. Хэдүүлээ хоол идчихэд буцаад гүрж ирээд тарах гэх хөө. За ингээд бид ийм хэд 2 тоглолаа. 2 тоглоход наа 2-оо тоглоо. Энийн өмнөх тоглоомн дээр эдний баг очоод манайх сая очиж байна. Ер нь нэг нэг тэнцвэл одоо хоол идчихэд Утсаж үуч ирээд хайнагаа хаглан да. Тэгээ одоо хархаг хий гэж ярьсан тий. Жижигхан хархаг хий гэж хэлдэг. Ингээд хагаалт гарсан юм чинь. Тэгээд хархаг хийж байгаагаараа бас ингээд харсны жоо хараасан дээр явах юм чинь. За одоо шаарлахад явах юм ингээд. За эдлээ яв. За ингээд бидэд ёо хоолоо хийх гээд хархаг хийж идэх гээд чулуугаа халааж юм. Ягаад чулуу ингэж халдуулаад сэж байгаа гэхээр ер нь баха дотроос ингэж чулуугаар ер нь бас болгож өгдөг тийм хоол байгаа. Одоо та бүхэн бас мөнд дулуурнаас саралх уу. Одоо ингээд хархаа хурдан болох үед нэг газэн дээр ингээд тавьчих арай хурдан болох гэж бодож байна. Тэгээд хоолоо бол идэж тусгачаад няа сүүлийнхээ тоглоом нь дуусгаад ихтэй яг үүлэрхэг болоод бороо орол байшин дээр орж ирээд сүүлийнхээ тоглоом нь болно да. Тэгээд хоолоо болохоор харуулна. Ямар болч? Хас. Хас. Аант мант нь яг таарсан байна. Камера. Залны хэсгээс яг таарсан шүү дээ. Би мэдээлж байна. Гадаа. Бидэд яасан? Орхой юулаа. Аа дээ. Тэгээ, агай гоё өглөө. Өнөөдөр их гоё өнгөрч байна.
Тэгээд одоо бид тоглоо хийхэд дуусчихад юм хэд лөө. Яг хоолоо идсний дараа би тоглох хийв төрөх нүг үе залхуу өрөөд жоохон яах нь. Тэгээд ямар ч юм өнөөдөр гоё өнгөрлөө таа бүхэн тэгээд шагааны гадлаа тэгээд жоохон згсэн танилцсан болох хөө гэдэг хоол юм хэд лөө. Нэг амар дэлгэрэнгүй танилцуулж чадсангүй яг л энэ жижиг хийсэн юм учраас. Тэгээд одохгүй юу дараагийн сабчлэр уулзъя. Тэгээд одоо бас манай Америкийн төрөөр одоо манай тоглолтууд манд ихэлж байна. Одохгүй таа бүхэн дээр уулзсан. Тэгээс одоо тийм яд үлээж ийн бодохгүй маш урд нь тайзан дээр гармаар байна. Тэгээд таа бүхэн дээр бодохгүй уулзсан гэж найдаж байна. За тэгээд өндөр баяртай.